Үндэсний болоод олон улсын хэмжээнд Шилдэг дотоодын үл хөдлөх хөрөнгө зуучлан байгууллага Хангэрд Properties. Манай компани барилгын салбарт тэр дундаа орон сууцны зах зээл дээр ажилладаг, одоо орон сууцны төслүүдийн борлуулалтыг хийдэг. Ерөнхийдөө шинэ орон сууцны төсөл дээр илүү түлхүү ажиллаж байгаа. Өнөөдрийг хүртэл бид нар барилгын компаниудын одоо төслүүдийг худалдан авагчдад санал болгож борлуулалт маркетингийн зөвлөх үйлчилгээг үзүүлж ирсэн. Энэ дундаа одоо бид нар төсөл хэрэгжүүлэгч болон худалдан авагч нарын аль аль талыг одоо сэтгэл ханамжтай байх тал дээр илүү түлхүү одоо ажиллаж ирсэн маань одоо энэхүү шагналыг, энэхүү нэр хүндтэй шагналыг авахад одоо үндэс болсон болов уу гэж бодож байна. Тэгээд баярлалаа. Хамт олондоо бас баярлалаа.